Охид бүсгүйчүүдийн маань эрүүл толгор арьсаараа гоёдог уран 7 цаг хаяанд ирлээ. Харин таны арьсыг хамгаалах хамгийн гол бүтээгдэхүүн бол нарны тос. Кахи брендийн нарны тос нь таны арьсыг хэт ягаан дуяа, хөх дуяа, тоосонцроос хамгаалахаас гадна таны арьсанд гиалурын болон коллагенийг нийлэгжүүлдэг. Гиалуроны хүчил нь таны арьсыг чигээр хангадаг бол харин коллаген нь тэр чигийг таны арьсанд удаан барьж үрчлэгдэхээс сэргийлдэг. Тэгвэл энэ гоё нарны тостой хамт хэрэглэж болох нэг гоё бүтээгдэхүүн танилцуулъя. Энэхүү бүтээгдэхүүнийг K-drama дээр гарснаас хойш бүр дэлхийн нийтээр viral болоод хэрэглэж үзээгүй хүн ховор болсон байна. Кахи брендийн энэхүү баалм нь таны арьсан дахь чигийг 48 цаг хүртэл хадгалахаас гадна 26% витамин С таны арьсан дахь нөсөө толбо сэвх харалтыг бүдгэрүүлнэ. Таны арьс хаана яг ямар асуудалтай байна? Тэр асуудлаа бүгдийг энэ баалманд даатгаж болно. Тэгвэл энэ гоё бүтээгдэхүүнийг бэлэгтэй хямдралтай авч болох хаврын урамшуулал Зар эцэг хэмээн платформ дээр эхэлсэн байна. Та дэлгүүртснээс Korean Brand Sale дэлгүүрийг сонговол Кахи брендийн нарны төсийг 34% хямдралтайгаар бүр нэмээд дээрээс нь бааламтай хамт бэлгэнд авах боломжтой. Ийм гоё хямдралтайгаар дээр нэмээд зээлээр авах боломжтой тул хайртай дотны хүмүүсийн арьсыг хамтдаа хамгаалцгаая.